Тэгэхээр бизнес бол тэр тусмаа яг хавар хөдлөх хамгийн гол өнцг нь байдаг учраас жинхэнэ одоо яг нэг тухайн жилийн аялал бол яг үүндээ хавраас эхэлдэг. Анхудаа аялж байгаа хүмүүс ч юм уу, хойр аялж байгаа хүмүүс нэг алдаа байдаг юм байна. Маш өртөг өндөртэй бодол буудаг. Хэмэрч авдаг тий. Маршрутаа мэдэхгүй жишээ нь зөндөө асуудал гардаг. Кантон фэр үзэсгэлэнгийн үеэр бүх бодлоод үнэ нэмчихдэг байхгүй. Яг одоо нөгөө сезонтой тий. Тэгэнгүүт бид нар чинь ингээл бүх юм үнэтэй. Дээрээс нь нөгөө гайд байхгүй, чиглүүлэгч авахгүй ингээл бүх юм дээр мэдхгүйгээс болоод маш их мөнгө одоо зарцуулагддаг. За аялын гүрвтөө явж үзье гэд сая өнгөрсөн оны 10 сард 136 дээр явсан. Тэр үед бол үнэхээр надад бол амар гоё сэтгэл төрсөн. Тэнд ингээд олон хүмүүс явж байсан. Тэр олон хүмүүс дотроос маш их гоё дандаа юм бизнес хийж байгаа, эсвэл гоё үйлдвэрээ өргөжүүлж байгаа. За тэгээ дээрээс нь шинээр бизнес хийж байгаа ингээд маш гоё хүмүүстэй найз нөхөд олдсон байлээ. Дээрээс нь мэдээлэл солилцсон байлээ. Хүн өөрөө өргөжчиж бизнес өргөждөг. Тэгэхээр хүн яаж өргөжих вэ? Хүн нэтворкоор л өргөжч. Одоо жишээлбэл та тэнд одоо тэ 80 хүнтэй сайхан танилцсан гэж штэ. Тэр аль аймгийн аль суманд байдаг тэр бизнес эрхлэгч гэх тэ хүн болгон өөр өөрийн гэсэн үнцийг өгдөг чадрууд тэр хүмүүсийн нэр гоё нөхөрлөл бидний одоо гол үнц нь болчиход байгаа байхгүй. Гэтэл нөгөө бид нар чинь зөвхөн найз нөхөд, оюутны тэ амьдралын ингээд найз нөхөд. Гэтэл яг орчин үед бизнес хийдэг хүмүүс бол яг тухайн яг санаа нийлж байгаа үнцгтэрээ илүү их найз болдог байхгүй. Journey тэ аялал эхлүүлнэ гэдэг бол хүн нэг юм сэтэл авдаг. Тэ одоо Кантон ферд ч юм уу тэ. Түрүү Бямбагч айгуу гоё хэлж ирсэн байхгүй юу? Хүн ер нь бизнес эрхэлжил байгаа бол энэ Кантон ферлүүд заавал явах хэрэгтэй. Маш сайн хөтөлбөртөө, маш сайн зохион байгуулалттай багтаа магадгүй тэ. Ямар нэг юм шиг сайн зохион байгуулалт нь organize маш чухал шүү дээ тэ. Тэгээд зохион байгуулалтыг маш өндөр зохион байгуулж байгаа тэр багтаа аялах нь бас дахиад нэг үнцэнд болно гэсэн. Ганцхан энэ хятад биш, бүр бүх орныхан ерөөсөө тэнд шинэ технологи танилцуулж байна. Одоо бизнес эрхлэгч хүний хамгийн гол зорилго бол сэтгэлгээ нь үргэлж хоолтой байх хэрэгтэй. Сэтгэлгээ гэдэг чинь mindset. Одоо англиар бол mindset гэдэг. Grow mindset, fixed mindset. Нэг одоо орчуулах юм бол нэг нь өсөлтийн сэтгэлгээ, нэг нь бол жоохон ямби сэтгэлгээ гэсэн үг байхгүй юу? Юмыг ингэ сөрөгдлээ хардаг. Тэгэхээр хамгийн гол нь тэр өсөлтийн сэтгэлгээг тэр өсөж байгаа шинэ технологи дотроос л харах байхгүй юу? Тэр очиод ингэ сэтэл төрнө. Тий. Яг тэр шиг чинь миний бүр ингээд сүнс баярлж байсан. Хамгийн ингээд бүр хонгороод идэв шүү дээ. Багшаас ингээд коуч аваад амжилттай сайхан явж байгаа учраас бусад хүмүүсийг ч гэсэн би бас ингээд аваасаа над шиг ингээд гоё аваасаа гэж хүссэндээ би амар багшиг ер нь бол авч явъя гэж гуугаад санал тавиад зөвшөөрөөд Хамгийн том боломж энэ шүү давуу тал. Одоо шинэ энэ удаагийн 1-р сайлд явж байгаа хүмүүс бизнес дээр маш том зөвлөгөө авна. Сонсохгүй ч гэсэн. Аль нь зөв, аль нь буруу, тооцоолол юм ч юм уу одоо олон туршлага байгаа шүү дээ, босд өгж байсан. Бид нар бол хажууд ийм том их гүрэн байж байгааг энэ давуу талыг бид нар үнэхээр хүртэх ёстой. Тий. Алдаж болохгүй. Тэгэхдээ бид нар тэр хүмүүстэй хэрхэн харьцдаг байх оюун ухаан бас бидэрт бэлэн байж явах хэрэгтэй юм. Одоо энэ бизнес гэдэг бол яг энэ Кантон ферийн ч юм уу бизнес тур гэдэг бол хамгийн гол зүйл борлуулалт байдаг. Борлуулалт байдаг. Тэгэхээр бид нар борлуулалтаа яаж хийх юм? За үйлдвэр юм авчираад үйлдвэрчлээ. Дараа нь борлуулахаар яах юм? Гэтэл эхлээд би яаж борлуулах вэ гэдгээ бодцоод тэгээ юу үйлдвэрлэх вэ? Хаана юугаа яаж хүнээ хэмнэх үү гэдэг юмнуудаа бизнес утгаа юмнуудаа харчих байх. Тэгээ ямар ч байсан би цуг явж байгаа тэр хүмүүстэй би бүрэн 100% олдохгүй байж магадгүй ч гэсэн ямар нэгэн байдлаар ингээд хамт явж байгаа нь асар том үнцийг өгнө гэдэгтээ би өөрөө маш итгэлтэй байна. Аялал зохион байгуулж байгаа хүмүүс чинь бас аялын даатгал, Макао үзүүлнэ бас өөр гоё зөндөө юмнууд байгаа тийм. Тэгээ Бямбагч маань бас өөрөө ингээд олон удаа өөрөө энэ Кантон ферлүү чинь 7-8 удаа явцсан. Хятадаар 15 жил явцсан. Хятадуудаа ажил үйл эрхлээ үтчихсэн гэдэг энэ бүх туршлагуудаас харахад яаж зохион байгуулвал хамгийн best way гэдэг тэр хувилбаруудыг гаргаж ирсэн. Хүн болгоныг бизнесээ олоод аваасаа тэрэнд нь хурж тэр одоо бизнестэй болгож өгөхийг л үнэхээр зорж байна. Бид нар ажлаа дараагийн төвшөнд гаргах нь аягүй чухал байна. Тэгэхээр дараагийн төвшөнд гаргахад хамгийн том тус болох ганцхан хятад гэлтгүү гэж түрүүнд дурдлаа шүү дээ. Европ офс ирдэг гэж энэ дэлхийн бүр маш том брэнд болцсон энэ том үзэсгэлэн худалдаа, ийм том одоо хүмүүстэй хийх
гадаад те нэг талдаа бол тэр гадна харилцагчтай network хийж чинь, хоёрдугаарт аялж байгаа баг ижил төрлийн бизнес хийдэг хүмүүстэйгээ network хийж чинь. Тэгээ энэ ийм том боломжийг бол тэгээ ийм сайхан хамт олонтой. Түрүүн Бямбагч минь аягүй хэлж бидний одоогоор захиалга өгсөн байгаа хүмүүс бол үнэхээр нэг талаас аягүй гоё хүмүүс гэдэг нь аягүй том хүмүүс гэсэн үг. Дээрээс нь сэтгэл зүй тэр нэг майндсет сэтгэлгээний хувьд бол маш гоё өндөр өсчихсөн тийм хүмүүс байгаа гэдэг утгаараа гоё хүмүүстэй ер нь хаашаа явах нь чухал биш хинтээ явах нь чухал гэж маш гоё үг байдаг байхгүй. Тэгэхээр хамгийн гол надтай явах гэж байна бас. Тэ манай Бямбагчтай явах гэж байна. Манай төвшөөтэй явах гэж байна. Тэр нөгөө хөтөлбөр маршрут юм ядардаг юм шиг байна тий. Айгүй хөтөлбөр маршрутыг шахдаг, ядардаг гэдэг тийм бас яриа байдаг байхгүй. Хурдан явъя бол ганцаараа яв. Хол явъя гэвэл олоолаа яв гэж гоё гэдэг. Тэгэхээр надад бол одоо олон найзууд байна гэл мэдж байгаа мөртлөө явж чадахгүй байна. Би харамсаад байгаа. Нэг удаа ч гэсэн гоё явчихсан. Хүний нүд амар гоё. Яг зөв ийм л дээ. Хий гэсэн аргыг нь олдъё. Аялье гэсэн хүн бол яг яваад те өөрийгөө өсгөхий гэсэн хүн бол аргыг нь олно. За хийхгүй гэсэн хүн бол бас ингээд өөрийнхөө боломжийг хойш нь тавиал. Одоо хойшлуулчих баг те. Шахамдуулж байгаа юм биш. Ер нь болж өгвөл сайхан энэ хамт олон бүгдээ ингээд аялье тэгээ би бол ингээд бас байнга ингээд аялаад байж бас чадахгүй байх гэж бас би бодож байна те. Надад бол нэг хүнд хэцүү үед бол би бас яг бүх юмаа мартаад аялж ирсэн. Ер нь тийм кейс олон байгаа тий. Надад тийм кейс стандарт төвшөө бол мэднэ. Би бүх юмаа ингээ хойш нь тавиад тэгээд аялаад ирэхэд буцаад ажиллаа ороход бол маань сэргээд дээрэс нь бизнесийн санаа зүгээр дон орж ирдэг. Ерөөсөө ороод үйлдвэрлэл хөгжүүлэх гэж өстой аагаас нь бэ хүртэл ингээд он цаг жилүүдийг ингээд туулаад нэг юм ямиг бүтээх гэж одоо энэ улс орнод чи аюух зовсон байгаа штэ. Өнөөдрийн түвшинд хүрэх гэж маш их юм. Тэгэхэд бид нар шууд бэлэн кейс авчраад үйлдвэрлэл явуулж маш боломжтой. 4-13 бүгдээрээ хамт аялцгаая, бизнесээ хөгжүүлье, гоё технологи дэвшлэл үзье, гоё одоо зөвлөгөө авах хүн бэлэн байна, тусад судлах солилцох хүн бэлэн байна. Яг тантай адилхан зэрэг явах бүх хүмүүс ч бас яг тийм зүйл эрэлхийлж байгаа хүмүүс учраас энэ боломжийг алдахгүйгээр бүгдээрээ 10 туурын хамт олонтойгоо сайхан аялаад ирээ. Бүгдээрээ та бүхэн төрж байна.